За, тэгэхээр бид нар ингээ prank хийхээс цугларсан байна. Тэгээд миний одоо тооцоолж байгаагаар манай ангийн дарга баг хүндэндээ шээх байх. Толгой нь хайчаа. Та нар ингэсэн үү? Аа? Яаж байгаа Юу яаж байгаа юм гэж? Би баг өндөө шээлэн шүү дээ. Өндөө шээх юм шүү. Та бүхэн манай сургууль бэлдсэн цагаас эхлээд бид эмч гэдэг нэрийн дор хамтдаа зүтгэх нэгэн гэр бүл болсон. Йоо, манай сургууль үнэхээр сайхан сургууль юм аа. Эндээс л найз охиноо олно шүү дээ. На дуран муранга болтоо. Би бол энэ сургуулийн 2 дугаар курсын оюутан. Мөн өмнө жилийн шилдэг оюутан. Шинэ оны ханхүү оны онцлог оюутнаар тодорсон юм. Чи одоо хин бэ? Би энэ сургуулийн шилдэг. Нааш. Шоолч нөхөр байна дээ. Манайх удмаараа сэхэтэн залуучууд байсан. Аа, тавь. Юу дагсан тавь. Яаж вэ? Энэ хэлхийг чи тасалж байна. Хоёлоо жахан дүрсгэл тоглоом тоглох. Шалгалтын өмнө өөрийнхөө биеийг чөлөөлөл наад тарих чинь илүү ховд ажиллах юм санахгүй. Яг уу дайжгал санаа. Сайхнаа. Би чамаас жирэмсэн болчихсон байна. Аа? За, бүгд арай бэхэн тэнцэнээс сонсон үсттэй. Миний өмнөөс орох хүнд нь би шууд бэлнээр 1 сая төгрөг өглөө. Ялагдагч нарт манай ангид гიშгэх газар байдгүй. Миний өмнөөс орох хүн байна уу? Найзууд л юм чинь боноор шидчихэ. Тийм үстэй улак. Улака. Андаа эр хүн шийдчихэд шүү дээ. Эр хүний сонголтыг хүнд нааш. За, би орё. Чи юу? Сайхан ангийн өмнөөс ийшээгээ толгоогоо игээр үхэн хөвтлээ амьсаагаа түгжиж чадах юм уу? Угаасаа найзууд бие биенийхээ арыг даадаг л үсттэй. Намсраа битээр аргалаа. Тэгсэн ч намайг усын хяргал сунанд Aquaman гэж дуудсан удаа. Заримдаа намайг Baby Sharks гэж дуудсан шүү. Тэгсэн ч над мөнгө чухал биш. Said my niggas don't dance, you just pull up my pants and do the rock away. Now lean back, lean back, lean back, lean back. Come on. Хөөе. Алхтаа л анхаарал ах юм буруу тийш яваад байгаа юм шүү. Lean back, lean back. Come on.